Монгол Улсын гавьт өгш Монгол Улсын их сургуулийн профессор Жагдгийн даваа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сэргээн засах хөгжлийн төвөөр үйлчлүүлж байгаа бяцхан үйлчлүүлэгчид эдний эцэг их асран хамгаалагчдад 5 дахь орчныг бүрдүүлэх зорилготойгоор нийгмийн ажилтны зөвлөгөө өгөх хөрөөг тохижуулж номын хандаг өргөлөө. За тэгэхээр Монгол Улсын анх дахь үндсэн хууль батлагдсны ойн үед би одоо Монгол Улсын гавьт өгш болсон. За тэгээд тэрнээс хойш бас тодорхой хугацаа өнгөрсөний дараагаар ер нь би хүүхэд залуучуудын байгууллагад ажиллаж багшийн үйл ажиллагаа өрнүүлж хүүхэд залуучуудын буйнаар энэ өндөр одоо төрийн дээд шагнал хүртсэн гэж одоо бодоод тэгээд ер нь ямар нэгэн сургууль юм уу хүүхдийн байгууллагыг өөрийнхөө боломжийн хүрээнд дэмжлэг үзүүлчих юмсан гэдэг ийм санаа төрөөд нэг 2 газар товлоод явж ирсэн. Тэр нь Баянгол дүүрэгтэлтэй бас гэхдээ үндэсний хэмжээний газар гэдэг энэ газрыг бол миний одоо боловсролын их сургуульд дааж төгсгсөн ангийн маань одоо боловсролын их сургуулийн багш хийж байгаа Нямдорж гэж шав маань багшаа тэнд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн үндэсний төв гэж байдгийм аа. Тэнд та анхаарлаа хандуулвал яасан бэ гэдэг санал өгснөөр өнөөдрийн одоо энэ нийгмийн ажилтны зөвлөгөөний өрөөг нээх ийм боломж бол бидэнд олдсон. За бид бол дотоод засал хийхин зэрэгцээгээр тавилгыг одоо бий болгож өгөх мөн ном хэрэглэгдэхүүнийг цуглуулж энэ хэдтэй одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн эцэг их тэдэнд тулгардаг ямар асуудлууд байдаг түүнийг хэрхэн яаж одоо шийдвэрлэхэд нь мэргэжлийн үйлчилгээ үзүүлэх вэ гэдэг энэ талын одоо асуудал дээр хамтарч одоо ажиллаад өнөөдөр энэ танхимаа бол зөвлөгөөнийхөө өрөөг бол нээж. Бос үйл ажиллагаанд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сэргээн засах төвийн ажилтнууд мөн улсын багшийн дэд сургуулийн 1990 оны төгсөгчдийн төлөөлөл оролцсон юм а. Улсын гавьт багш даваа бол энэ одоо гавьт багш гэсэн алдар цолоо бол арай өөр маягаар одоо хүмүүстэй хуваалцъя гэсэн ийм санаа гаргасан. Тэгээд эдрэнтэй энэ одоо бас бид нар санал нэгдсэн. Тэгээд өөрөө боловсролын байгууллагт олон жил ажилласан. Тэгээд энэ хүүхдүүдтэй ажилдаг, хүүхдүүдийг сургууль хүмүүжүүлдэг, төлөвшүүлдэг ийм багш нарыг бэлддэг ийм мэргэжлийн хүн учраас энэ хүүхдийн сайн сайхны төлөө тэгээд Монголын одоо хүүхдүүдэд тэр тусмаа тусгай хэрэгцээтэй байгаа, арай илүү дэмжлэг тусламж шаардлагатай байгаа тэр хүүхдэд бол хандсан ийм үйл ажиллагаа явуулъя гэсэн санаан дээр бол энэ өрөөг одоо тохижуулж ингэж өгч байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд буюу ер нь хөгжлийн ялгаатай хүүхдүүдийн асуудал бол багш нараас, нийгмээс, эцэг эхчүүдээс онцгой одоо хандлагыг бол шаарддаг. За юуны өмнө тэр хүүхдүүдийн бэрхшээл нь чухам юундаа байна вэ? Ялгаа нь чухам юундаа байна вэ гэдгийг онцлон одоо анхаарах ийм хэрэгцээ шаардлагатай байдаг. За дээрэс нь маш мэрэгжлийн хандах хэрэгтэй. За манай оронд бол энэ мэрэгжлийн байх асуудал дээр нэлээд анхаарч 90-ад оны дунд үеэс бол нийгмийн ажилтан гэдэг ийм мэрэгжил бий болсон. За мөн 90-ад оны ихэнх үеэс сэтгэл судлаачид одоо бий болоод ингээд ажиллаж байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сэргээн засах хөгжлийн төвдөөс сэтгэл зүйн зөвлөгөө, хэл засал, ах уй засал, сэргээн засал зэрэг хэд хэдэн үйлчилгээг үзүүлж байна. Сүүлийн жилүүдэд ерөнхийдөө бол нөгөө тусгай хэрэгцээ шаардлагатай, онцлогтой, ялгаатай за мөн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн маань эцэг эхчүүд сэтгэл зүйчид хандах мэргэжлийн тусламж үйлчилгээ авах нь бол нэлээд ихсэж байна. За хүүхдүүд хэвчлэн манай төв дээр үйлчлүүлэхдээ хүүхдийн сэтгэл зүйч, гэр бүлийн сэтгэл зүйч, бие хүний сэтгэл зүйч гэдэг ингээд хуваагдаж, ангилагдаж ажилладаг. За бидний хувьд бол сүүлийн жилүүдэд хүүхдийн хөгжил, за нийгэмших, сэтгэл зүйн байдлыг доктортой байлгах зэрэг дээр бол эцэг эхчүүд болон хүүхдүүд маань нэлээх одоо асуудалтай тулгамдах, тэр асуудлуудаа шийдвэрлүүлэх, дэмжлэг авах ийм үйл ажиллагаануудыг илүү төлхөөтэй одоо хүлээж байна. Тэгээд манай төвийн зүгээс бол бид бүхэн эцэг эхчүүдийн сэтгэл зүйн байдал, гэр бүлийн одоо сэтгэл зүйн дотоод уур амьсгал, хүүхдийн сэтгэл зүйн байдал дээр төлхөө анхааран ажиллаж байна. Жага хүүхдүүд дунд бол яг хэл ярианы асуудалтай хүүхдүүд дунд бол нөгөө нийгмийн харилцаа, нийгэмтэй харилцаж уялдах талын асуудалтай хүүхдүүд бас маш их орж ирдэг. Тийм учраас яг энэ орж хүүхдүүд орж ирж байгаа тулгамдж байгаа хэл яриатай хэл заслын талаасаа хэл ярианы болон харилцааны үүсэж байгаа асуудлуудыг
засах тал дээр арга хэмжээнүүд бол авагдаж байгаа. Хэлж чадахгүй байгаа нь болохоор энэ хэлний өгүүлхэн эрхтэн буюу хэлний булчин сулаас болж байна. Эсвэл энэ хүүхдээ маань одоо харилцах чадвар сонсоод өөрийнхөө яриаг ойлгох чадвар муу байна. Эсвэл одоо энэ хүүхдэд бас нэг арай өөр төрлийн одоо өгүүлэх эрхтний бүтцийн өөрчлөлт байна уу болж өгсөж гэнэ үү гэдгийг бас тодорхойлно. Энэ нь бол яг одоо хэл ярины бэрхшээлч өөр бас шалтгаан үүсдэг шалтгаан нь бол нэг тодорхой шалтгаан байгаа. Дөрвөн шалтгаан бол нэрлэлчихсэн. Психоневролог, функционал, тэгээд нийгэм сэтгэл зүйн гэдэг шалтгаанаас бол явж байгаа. Тэр нэгэд орж ирж байгаа хүүхдийн хувьд бол бид нар ямар төрлийн шалтгаанаас олж үүсэж байгаа хэл ярианы бэрхшээл, энэ хэл ярианы бэрхшээл нь яг ямар хэл яриатай холбоотой асуудал үүсгэж байна гэдгээс нь шалтгаалаад хүүхдүүдээр ажиллагаад арга хэмжээг аваад бол явж байгаа.